За, энэ хуулийн төслийг ерөөхдөө харсан. Тэгээд яг шинчилэн найруулах хамгийн чухал шалтгаан нь юу байсан бэ гэдэг талаар нэг ерөөхийн асуулт асууя. За, хоёрдугаарт нь болохоор энэ хууль гарсны дараа иргэний үнэмлэх дахиад солигдох компанид ажил дахиад явагдаад эхлэх юм биш үсттэй гэсэн бас нэг юм болгоомжтой байна. Энэ ямар нэгэн тийм бизнесийн зорилго агуулаагүй үсттэй гэж асуумаар байна. За, гуравт нь энэ зүгээр тодорхой саналыг бол анхны хэлцүүлгийн үеэр нэмж гаргая. Гэхдээ зүгээр урдчлаа зүгээр хэлэхэд шилүүлэн 6.17 дээр энэ Монгол улсын нутаг дэвсгэрт гадаадын иргэн харьяалалгүй эцэг эхээс төрсэн хүүхдийг регистрийн дугаар олохгүйгээр бүртгэж болно гэсэн нэг өгүүлбэр байгаа юм л да. Тэгээ энэ дээр бол яг хуу гадаадын иргэнийх бол ойлгогдож байгаа. Тэр гадаадын эцэг эх нь бол хүүхдээ тэр гадаадын иргэний харьяалалд бүртгүүлэх зорилгоор ингэж болно. Зүгээр харьяалалгүй эцэг эхээс төрсэн хүүхэд нь удам дамжаад харьяалалгүй болох юм бас нэг заалт манай энэ хуулинд орцсон явж байгаа юм. Тэгэхээр тэр хүүхэд бол Монголд төрсэн хүүхэд бол эх оронтой байх бас нэг эрхтэй баймаар байх юм. Тэгэхээр энэ дэр энэ одоошл харьяалалгүй эцэгхээс төрсэн хүүхэд нь удам дамжаад харьяалалгүй яваад байхад Монгол улсад төрсэн энэ хүүхдийг бид нар Монгол улсын иргэн болох тийм үндэс байхгүй. Жишээлбэл манай Монголын хүүхдүүд чинь Америкт очиж төрөөл Америкийн иргэний үнэлгээ анханасаа аваад Америкийн иргэн шиг л явцдаг. Тэнд төрсэн хүүхэд нь тентхийн иргэн болол явцдаг. Тэгэхээр харьяалалгүй эцэгхээс Монгол төрсэн хүүхэд бол Монгол хүүхэд гэж болохгүй юу? Энэ удам дамжаж харьяалалгүй байхыг бид нар ер нь ингээд яваад байх нь олон улсын конвенц гэрээ одоо тэр хүний эх оронтой байх эрх мэрхэнд халдахгүй юу? Тэгэхээр иймэрхүү ерөнхий нэг тийм хүний эрхэд ноцтойгоор халдаж магадгүй зүйлүүд бол их имзэг байж магадгүй тэр хүүхдийн эрх тэр улсын бүртгэлд хамаарагдаад явах. Тэр иймэрхүү зүйлүүд дээр эргэж бас нэг концепцийн хувьд харж болох уу гэсэн ийм л асуулт байна.